улсын үндсэн хуулийн үзэл санаа болон иргэний хуулийн 26 дугаар зүйлийн 26-ын 7-р хэсэгт ашигын төлөө хуулийн этгээд нь хуулиар хориглоогүй нийтэр хөлөөнд зөвшөөрсөн зан суртахууны хим хэмжээнд харшлаагүй аливаа үйл ажиллагаа эрхлэх хэрэгтэй гэж мөн зүйлийн 26-ын 8-р хэсэгт хуулийн этгээд хууль заасан зарим үйл ажиллагааг эрх бүхий байгууллагаас олгосон тусгай зөвшөөрлийн үндсэн дээр эрхлэн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл авсан өдрөөс үүснэ гэж 189-р зүйлийн 189-ийн 2-р хэсэгт нийгэм хувь хүний эрх ашиг сонирхлыг хамгаалах зорилгоор зарим төрлийн гэрээг гагцгүй төрийн эрх бүхий байгууллагаас олгосон тусгай зөвшөөрлийн үндсэндээр байгуулж болно. Тусгай зөвшөөрөл олох журмыг хуулиар тогтооно гэж мөн зүйлийн 189-ийн 3-р хэсэгт тусгай зөвшөөрлийн үндсэндээр байгуулсан гэрээ нь эрх бүхий байгууллагаас тусгай зөвшөөрлийг авснаар хүчин төгөлдөр болно гэж тус тус заасныг удирдлага болгон улсын их хурлын нэр өгөхий Бямбц согт Содбаатар ил инх хамгаалан Амар Заяа Аюур Сайхан Бат Төмөр Бат Жэ Бат Эрдэнэ Бэлэгт Болор Чулуун Ганбаатар Гарамжуу Дам Бочор Наран Туяа Оюун Хорол Оюун Чимэг Пүрэв Дорж Тэмүүлэн Тэрвэш Тавг Ундраа Хаян Хэрва Им Инх Болд Ил Мөнхбаатар энэ оюун дарын нарын 22 гишүүн зөвшөөрлийн тухай хуулийн төслийг боловсрууллаа. Түүнчлэн Монгол Улсын Их Хурлын 2016 оны 45 дугаар тогтоолын хавсралтаар батлагдсан Монгол Улсын Засгийн Газрын 2016-2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 1-19-т төрөөс бизнес эрхлэгчд олгож байгаа тусгай зөвшөөрлийн тоог 3 дахин цөөрүүлж хүчинтэй байх хугацааг уртасган давхурдсан хяналт шалгалт хүн цуртлыг арилгана. 2-12-т зах зээлдэх шударга өрсөлдөөнийг дэмжиж хэрэглэгчдийн эрхийг хамгаалах хууль эргэцүүлэн орчинг сайжруулна. 2-62-т уул уурхаан үйлдвэрлэдэх төрийн оролцоог зохистой хэмжээнд байлгаж кадастрын бүртгэлийн системийг боловсронгуй болгож тусгай зөвшөөрөл олох хүчлэг хөнгөн шуурхай болгоно. 5-2-7-д төрийн үйлчлэг чирэгдлгүй хүнд суртлаас ангид байх эргэцүүлэн орчинг бүрдүүлж иргэдийн эрхийг баталгаажуулна гэсэн зорилтуудыг дэвшүүлсэн. Монгол Улсын Их Хурлын 2017 оны 11-р тогтоолын хавсралтаар батлагдсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2020 онд боловсронгуй болох үндсэн чиглэлийн 2-т зөвшөөрөл лицензийн тоог цөөлж лиценз авдаг олон шат дамжлагыг багасгах бизнес ээлтэй эрхцэн орчин бүрдүүлэх үндэсний аюулгүй байдал нийтийн ашиг сонирхол хүн амын эрүүл мэнд хүрээлэнбүү орчинд тохирол учруулж болзошгүй орчинд аюултай аж ахуйн үйл ажиллагаа эрхлэх хязгаарлагдмал нөөц үхий нийтийн өмч эрхийг эзэмших ашиглахад төрөөс зөвшөөрөл олгох, зөвшөөрлийг төдгөл зүйлэх, хүчингүй болгох, цуслах, зөвшөөрөл олох үйл ажиллагаанд хяналт тавихтай холбоотой харилцааг боловсронгуй болгох зорилгоор зөвшөөрлийн тухай хуулийг боловсруулахаар тогтсон болно. Нийтийн ашиг сонирхол, хүний эрүүл мэнд, хүрээлэн байгаа орчин, улс орны аюулгүй байдал тохирол учруулж болзошгүй, тодорхой нөхцөл, нарийн мэргэжил шаардах, аж ахуйн зарим үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл олгох, төдгөл зүйлэх, хүчингүй болгохтой холбоотой харилцааг зохицуулах үүднээс Аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуулийг 2001 оны 2-р сарын 1-ний өдөр баталсан байдаг. Аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль болон салбарын шинжтэй 100 гаруй хуулиар тусгай зөвшөөрөл олгох харилцаа ямар нэгэн хэмжээнд зохицуулагдаж байгаа бөгөөд аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль хэрэгжиж эхэлснээс хойш хугацаанд уг хуульд 69 удаа нэмэлт өөрчлөлт орсон байдаг ба нэр томьёоны зөрчил үүсэх зарим талаараа хуулийн уялдаа холбоо алдагдхад хүрсэн байна. Аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуулийн 19 чиглэлээр 103 ерөнхий төрөл, энэхүү төрөл нь 213 гаруй дэд төрөлд хуваагдсан тусгай зөвшөөрөл олгохоор байгаа боловч салбарын бусад хууль тогтоомж, эрхцүүн дэд актаар тусгай зөвшөөрлийг шинээр бий болгох, ерөнхий төрлийг задалж олох байдал түгээмэл болсон байна. Өөрөөр хэлбэл аж ахуйн үйл ажиллагааны зөвшөөрлийн тухай хуульд заагаагүй зөвшөөрлийн чиглэл төрлөөр зөвшөөрөл олох харилцаа явагдаж байгаагүйд Монгол улсын хэмжээнд 2016 оны байдлаар 54 байгууллага 914 төрлийн зөвшөөрөл олгож байна гэсэн судалгаа хийгдсэн. Зарим төрлийн судалгаагаар энэ зөвшөөрлийн тоо 1300 орчимд хүрсэн байна гэсэн судалгаа байна. Хууль давсан хуульд байхгүй зөвшөөрлийг нутгийн өөрөө өдөрт хүсний байгуулгын шийдвэрээр бий болох үзэгдэл нилээдгүй байна. Тухайлбал нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2007 оны 9-р сарын 6-ны өдрийн тогтоолоор соёл урлагийн төлбөрт үйлчлэхэн журмыг баталж караоке ажиллуулах, диско үйлчлэгээ үзүүлэх, соёл урлагийн мэрэгжлийн сургалт явуулахад тус тус зөвшөөрөл олгохоор зааж, хууль зааснаас бус бичгээрэмж шаардах, хуулиар тогтоогоогүй төлбөр хураамж болох 60 мянган төгрөг, 250 мянган төгрөг, 150 мянган төгрөгийн үйлчлэхний хураамжийг иргэн хуулийн этгээдээс авч байна. Дээрх тоо баримт жишээ нь хуулиар хориглоогүй нийтэр хөлөөнд зөвшөөрсөн зан суртахууны хим хэмжээнд харшлаагүй аливаа үйл ажиллагаа эрхлэх иргэний хуулийн суур үзэл баримтлалыг гажуудуулсан Монгол улсын нутаг дэвсгэрт эрхлэгийг хориглосон үйл ажиллагаа болон зөвшөөрлөөр эрхлэх үйл ажиллагаанаас бусд үйл ажиллагааг чөлөөтгөр эрхлэх боломжийг бусд хууль тогтоомж захиргааны хэмжээгээр
акт болсон алдагдуулсан нөгөө талаар худалдаа бизнесийн үйл ажиллагаа өргөжих хөгжих нөхцөл бүрдэхэд ихээхэн дарамт учруулсан маш олон тооны зөвшөөрлийг нэмж бий болгож үүнийг дагсан авилгал хээл хахуулыг нэмэгдүүлж байна гэж үзэхээр байна. Мөн Монгол улсын их хурлын 2001 оны аж ахуй үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай 17 дугаар тогтоолд тусгай зөвшөөрөл олгохтой холбогдсон харилцааг зохицуулж байгаа хууль тогтоомжийг аж ахуй үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн хуультай нийцүүлэн зохих хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар санал боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэх газрын тухай, газрын хэвлийн тухай, байгалийн ургамлын тухай, ан агнуурын тухай, амьтны аймгийн тухай, ойн тухай, усны тухай хуулиар олгох зөвшөөрлийг энэ хуультай уялдуулан хянан үзэж тодорхой санал боловсруулж улсын их өргөн мэдүүлэх хугацаатай үүрэг засгийн газарт өгөгдсөн ч одоо бол хэрэгжээг байна. Монгол улсын хэмжээнд тусгай зөвшөөрөл буюу тодорхой үйл ажиллагаа эрхлэхээр эрх олгосон тэдгээртэй холбоотой нэгдсэн мэдээллийн сан байхгүй байгаа бөгөөд зөвшөөрөл олгож байгаа байгууллага бүр мэдээллийн дэд сан үүсгэж явуулж байгаа практик нэлээдгүй байна. Түүнчлэн мэдээллийн сан үүсгэх, ямар мэдээллийг оруулах, лавлгаа мэдээллийг хэрхэн өгөх асуудал зарим талаараа зохицуулалтын хувьд тодорхой бас байна. Иймд зөвшөөрөлтөөр эрхлэхээр олгосон нэг удаагийн болон олон удаагийн шинжтэй бүх зөвшөөрлийн бүртгэл зөвшөөрөлтөй холбоотой нийтлэг мэдээллийг агуулсан зөвшөөрлийн цахим нэгдсэн санта байх ба зөвшөөрөл олох бүртгэх эрх бүхий этгээд зөвшөөрлийн хууль тогтоомжийг хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаанд хяналт тавих тогтолцоог бий болгох шаардлага байна. Түүнчлэн цаашид зөвшөөрлийг цахимаар олгох, олгосон зөвшөөрлийг цахимаар сунгах, зөвшөөрөл олгож байгаа байгууллагын хүнд суртлыг багасгах шаардлагатай байна. Дээрх хууль зүйн болон практик үндэслэл шаардлагын дагуу аж ахуйн үйл ажиллагааны тухай хуулийг шинжилэн найруулах хуулийн төслийг боловсруулсан бөгөөд хуулийн төслийн нэрийг зөвшөөрлийн тухай гэж өөрчлөлт таавд танилцуулж байна. Хуулийн төсөлд үндэсний аюулгүй байдал, санхүүгийн тогтвортой байдал, нийтийн ашиг сонирхол, хүний эрүүл мэнд, хүрээлэн байгаа орчинд тохирол учруулж болзошгүй, орчинд аюултай зарим төрлийн үйл ажиллагаа эрхлэх, байгалийн баялаг, төрийн нийтийн зориулалттай өмчийг ашиглахад эрх бүхий этгээдэс зөвшөөрөл олгох, олгосон зөвшөөрлийг сунгах, төдгөлзүүлэх, сэргээх, хүчингүй болгох, түүнчлэн зөвшөөрлийн ангилал, төрөл, тэдгээрийн бүртгэл, Монгол улсын нутгийн дэвсгэрт хориглох үйл ажиллагааг тогтоохтой холбоотой нийтлэг харилцааг тусглаа. Хууль тогтоомжийн тухай хуулийн 25 дугаар зүйл заасны дагуу хуулийн төслийг шинжилсэн найруулгын хэлбэрээр боловсруулсан бөгөөд 8 бүлэгтэй байна. 1-р бүлэгт хуулийн зорилт, зөвшөөрлийн хууль тогтоомж үүсэлт хүрээ, нэр томьёоны тодорхойлол, зөвшөөрөл олгох, сунгах, шинээр бий болгоход баримтлах зарчим тэдгээрийг хэрэгжүүлэх хүрээг тусгалаа. Тухайлбал энэ хүрээнд хууль зааснаас бусад тохиолдолд засгийн газар төрийн захиргааны төв байгуулах, төрийн захиргааны байгууллага, нутгийн өөрөө удирдах болон төрийн нутгийн захиргааны байгууллага төрийн зарим чиг үүргийг хуулийн дагуу шилжүүлэн авсан этгээд альва үйл ажиллагаатай холбоотой зөвшөөрөл, лиценз, бүртгэл явуулахыг хориглох зохицуултыг тусгах бөгөөд хуулийг зөрчсөн тохиолдолд эрх бүхий этгээд хариуцлах хүлээх үндэслэл болохоор тусглаа. Мөн хуулиар хориглосноос бусад үйл ажиллагаа чөлөөтэй эрхлэх боломжийг энэхүү хуулинд тусгаж өглөө. 2-р бүлэгт зөвшөөрлийн ангилал, зөвшөөрлийн агуулга, зөвшөөрлийн код, зөвшөөрлийн хугацаатай холбоотой зохицуултыг тусгах бол хуулийн төслийн 3-р бүлэгт зөвшөөрлийг олгох эрх бүхий этгээд тэдгээрийн бүрэн эрхийг үүргийг тусгасан болно. Тухайлбал зөвшөөрлийг шинээр бий болгохоор бол ерөнхий сайдар ахлуулсан зөвлөл хэрэгцээ шаардлагыг судал шийдвэрлэж байхаар хуулийн төсөл тусглаа. Хуулийн төслийн 4-р бүлэгт зөвшөөрлийг олгох, сунгахтай холбоотой ерөнхий зохицуултыг, харин зөвшөөрлийг төдгөлзүүлэх, сэргээх, хүчингү болгох, эдгээр харилцаатай холбоотойгоор үүсэх үр дагавартай холбоотой зохицуултыг хуулийн төслийн 5-р бүлэгт тусглалаа. Тодорхойлбол хууль заасан тохиолдолд зөвшөөрлийг олгох, сунгах ажиллагааг хөнгөвчлсөн буюу хялбаршуулсан горимоор явуулах, энэхүү харилцааг нэг цэгийн болон үйлчлэгээний болон цахим хэлбэрээр зохион байгуулж болох ерөнхий зохицуултыг тусглалаа. 6-р бүлэгт зөвшөөрөл эзэмшигчийн эрх үүрэг, зөвшөөрлийн бүртгэл, мэдээлэл цахим сангийн талаар 7-р бүлэгт Монгол улсын нутагт дэвсгэрт эрхлэхийг хориглох үйл ажиллагаа болон зөвшөөрлөөр эрхлэх үйл ажиллагааны чиглэл төрлөг тус тусгна. Энэ бүлэгт нэг удаагийн шинжтэй болон олон удаагийн шинжтэй зөвшөөрлөөр хийх үйл ажиллагааны чиглэл төрөл зөвшөөрөл олох этгээдийг тодорхой заасан бөгөөд тусгай зөвшөөрлийг 13 чиглэлээр олох ба нийт 285 энгийн зөвшөөрлийг мөн 13 чиглэлээр олох ба нийт 163 нийтдээ 448 зөвшөөрлийг олгож болохоор тусгаад байна. Ингэж зөвшөөрлийн тоог бууруулснаар одоо олгож байгаа 1300 орчим зөвшөөрлийг 3 дахин бууруулах боломж байгаа юм аа. Харин 8-р бүлэгт зөвшөөрөл олох үйл ажиллагааг хянах, хууль тогтоомжийн хэрэгжлийн хяналт тавихтай холбоотой харилцаа болон бус зохицуултыг талаар тусглалаа. Хуулийн төслийн үзэл баримтлалыг
хэлэлцэн дэмжиж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.